Одоо хаяа тэгээд боддیں۔ Чагнаа сэрот хоёр хамгийн ойрхохтой юм байна. Сэрот бид багта. Байгаа. Байгаа. Тийм. Сэротдар. Сэрот чинь оюунтайгаа нөө сандас сэрнэд байсан хиднэр За мэдэхгүй байж та тэр тухай бол мэдэхгүй. тийм. Тий. Тэр ганжирхны өсөө цуглахад л уулаж ярьж хөөж байсан. Хүүхдүүд нь зарим өсүүд нь Солонгост байдаг болтой юм байлээ. Өөрөө Баян хонгорт байдаг болтой юм байлээ. За тийм байх шиг байсан. Тийм байсан бас уулзаж байсан. Долгорын сэрот. Ганч гонч гончгийн сэрот. Гончгийн гонч гэдэг чинь чиний буурлаа. За тий. Ав ав. Тий. Сэрот чинь долгорын сэрот гэдэг хүн бай. За. Сундарчин долгор. Тий, сундарчин долгор.